За, сайн уу, юу вэ? Өглөөний мэнд, өдрийн мэнд, оройн мэнд. За, тэгээд өнөөдөр би ингээд гадуур гараад гоё гоё юмнууд авсан. Тэгээд одоо тэр бичлэгийг хийх гэж байна. Одоо би ямар ч цаасаа эхэлье. Өөр одоо юу гэв тий. Тэгээ одоо шууд эхэлье гэж би бодож байна. Би утсандаа ингээд нэг саарл case ирээд байгаа, би бүр ингээд тийм өөр case ингээд олдохгүй юм гээл тэгэл сарын дараа ингээд case үүд нь ингээд гарчиж энийг хартаа look that this энэ юу микрофон бас ажиллахгүй лээ. Энэ харт аймар гоё case. Тэгээд энэ дээр нь би ингээд юм тавих гэж байгаа бэлдсэн. Би тэгээд айгуу гоё юм авсан. Одоо та нарт харуулъя. Би энд бол оноо өгөхгүй, зүгээр аймар гоё гоё юмнуудаа авсан. Гоё гоё. За, хоёр дахь нь бол таны одоо хүсээд байдаг Sony Angel байна. Sony Angel. Oh my gosh. За, тэгээд ямар ч манай Sony Angel маань ийм байгаа. Би одоо дотор нь задлж үзээгүй. Яг ингээд бэлдсэн баг. Би одоо ямар гаргах юм бэ? Ийм тэгэхээр би бүр энийг хараасай гэж би хүсэж байна. А эсвэл надад хамгийн их таалагдсан нь энэ хоёр. Энэ хоёр. Энэ надад угаасаа аймар таалагдаад байна. Энэ гарах болов уу? Одоо тэгээд угаас гардаг гэсэн. Гардаг гэсэн. За, тэгээ ямар ч задалж үзэхээр задалсан байгаа. Цэнхэр одтой юм угаас гарч ирж байгаа юм да. За, энэ ингээд 6 төгрөгтэй гэж байна. Миний дуртай хоёр энэ хоёр байна. Тэгээд эд нар одоо ингээд Японоор очсон болохоор ойлгохгүй нөө. Нэг ямар ч задлаад үзчих. За, тэгээ ямар ч энэ дээр Японоор ингээд наалт маалтыг навш мавш гэж бичсэн байна. Тэгээ ямар ч одоо энийг задлаа. Оо, за, одоо та нар ашиггүй юм. За, би одоо алааш 3 2 1. Oh my god, энэ нөгөө миний хэлсэн мөн мөн байж тээ, та нарт хэлсэн байгаа тэрийг бодсноо авдаг аа гэж хэлээд чинь. Мөн мэн окатаса. Oh my gosh, би одоо ингээд энэ дээр ингэж тавих байхгүй юу? Oh my godness. Oh my god. Үгүй харагдах юм шүү дээ. Энийг хар даа. Энэ тоодгүй бас. Тэгээ ямар ч энийгээ өөр юм. Би сая ингэж юмыг нь ингээд авчих та. Одоо нал нал най. Тэгээд Аа, тэгвэл тэр чинь дээгүүр гараагүй, яалтчгүй дугуй гарсан байхгүй юу? Тэгэж аймар өндөр байгаагүй, би гайхаад тэгээд тийм аймар. Аймар хөөрхөн. Сони ингэж одоо тэгээд гайхаад байгаа юм гол. Дугуй яалтчгүй дээгүүр гарсан, тэгээд Аймар гоё. Хөөрхөн гис авчлаа. юм байна. Би энд бол 10-аас 10. Oh my gosh, би энд 10-аас 10, энд 10-аас 10. За, тэгээ ямар ч тэгж 2 3 а 3 би энийг авсан. Энэ хэд гэсэн гээ? Хоёулаа чамц яана дандаа нам миний буу суугаад буцуу би одоо тэгч үгээ хоёр яриад ингээд загж мамсан. Fruits for summer make pick me A B C D E F G. This is yours гэд strawberry тэ. Тэгээд энэ нь бол энэс би ингээд хоёрыг авсан. Тэгээд дотор нь white pizza. Би энэ white pizza-аас хоёрыг хийсэн. Нийт хаалганы өдрийн хаалт зүүж бас байхгүй юу? Урлагийн заал, спорт зал бүгд орсон. За, ийм яг медалийн зүүж. Өчигдөр байхгүй хоёул аймар их дунцсан хэрнээсээ өглөө босч чадаагүй хоёулаа буу хоёулаа бас. Хоцорсон. Би коко 6-аас орч ангинаас орч гээд за миний охин 6 болчлаа цаг болчлаа босоор гэж чи нойроод ингээ. Миний охин болчих юм уу тэгээд ихгүй юу. Тэгээд коко юусоо зүгээр болохгүй болохоор би 6:30 гэж босч гаргаж наазаар гэж байчаад орж Одоо энэ ингээд аймар хамгаалтын наалт. Бодлаа гэж. Одоо энэ өөр гарч сайн уу? Одоо ямар ч ороод ороод яа юм. Тэгээд одоо тав дахь харуул. Одоо ямар ч энийг усанд оруулдаг ингээд хэрэгтэй зүйлүүд энэ ингээд хоёулаа ингээд хүүхдийнх энэ нь гэхдээ одоо ингээд хүмүүс энийг хэрэглэж болно. Энийг ч гэсэн хэрэглэж болно. Тэгээ одоо энэ хоёрыг задалж үзье. Би энийг задлаагүй шүү дээ. Нэр нь гэсэн задлаагүй. Одоо задалж. Энэ бичсэн.. Цайг нь би арчлаа. Ээж энийг хатаа. Далай шиг. Аа, энэ нь нэс юм уу? Надад Тий. том шүү дээ. Гоё шүү дээ. Энэ хөөрхөн. Энэ яс хөөрхөн. Гоё гоё гоё. Одоо энийг задалж үзье. Oh my gosh. Өнөөдрийн авсан зүйлүүд аймар гоё юм тий. Йоо. Миний микрофон ажиллахгүй. Энэ нөгөө нэг өчигдөр болоод ирсэн шүү дээ. Тэгсэн чинь ингээд утаснаасаа ингэсэн чинь болдоггүй. Өө би өөлөх байлаа. За энийг харж. За тэгээ одоо энийг одоо ямар ч задлаа хэдүүлээ харцгаая. Тэгээ би энийг гоё болгодог, мой болгодог тэгээ бас энэ мэн дээр биччихье. Чи биш ээ. Чи усанд орохгүй шүү. Чи усанд орсон өсөө өчигдөр. Ээж таных бүр гоё юм байна. Яаж байгаа юм бэ чи? Энэ үүний таны хэлээдсэн нүуник нэг юм харуулаад байсан шүү дээ. Тэр юм байна. Энийг харт аймар хөөрхөн. За тэгээ ямар ч энэ бас аймар хөөрхөн юм байна. Энийг чи одоо юу гэдэг вэ? Би бүр зөндөө хэлдэг байсан одоо бүр мартсан байдаг шүү яах юм бэ чи. Тэгээд энэ хоёр маань бас араас араа аймар хөөрхөн. Тэгээ надад бүр хамгийн таалагдсан. За тэгээ ямар ч өөр юм байна. Оо нэр биш дээ. Одоо ингээ хоёр юм үлдсэн байна. Одоо 6 дахь хүлээ. За энэ бол ингээд хүмүүсний худаг энэ май мэрэгийнх. За яагаад юм бол энэ аймар хөөрхөн. Би бүр энийг бүр харж байгаад авсан. Энийг хар даа. Энэ бол миний type. Оо аймар хөдөлсөн байдаг шүү. Аа, За. Яг энэ юм одоо яах ёстой бэ? Эх хөөрхөн. За тэг ямар тийч. Аймар шороо. Энэ одоо юу вэ? Энэ арай дэнтнэ өө. Энэ арай дэнтэн үү? Арай ч тий. Энэ нийлсэн бол хэлэхгүй яасан. Энийг ч одоо яаж зүүх юм? Нүдний шир шиг ингэж зүүх ёстой болов уу? Ингэж зүүх юм ах та. Солиороод байгаа ч үгүй. Ямар сонин юм. Арай. Арай арай. Үгүй энийг зүгээр хайчсан дээр юм шүү. Бас тийм ээ. Аа ингэж бас байгуулэн л та. Ээ энэ арай би энд 10-аас 7 хоног зүгээр л энийг ажиллаж Энэ зүгээр ийм юмтай байсан юм байна. Өө энийг чи болох юм байна. Шүрийг нь би авцаа. Энэ 2 3 шүр л унтсан. Ингэж хийх юм билээ шүү дээ. Ингэж хийх юм билээ. Арга гэж би харлаа ш. Бүр яана. Хүүш энэ чи одоо юу вэ гэл. Ийм харагдаж. Аймар гоё харагдаж. Би энд бол би 10-аас 5 хоног нөө яагаад гэвэл би бүр энээс болж бүр зөндөө юм бодлоо. Тэгээ ямар ч надад бас ингээ хоёр юм үлдсэн байгаа. Тэр нь юу вэ гэвэл нэг нь энэ байна. Би энэс ингээ хоёрыг авсан, нэг нь ингээ 0 байгаа. Энэ аймар хөөрхөн. Одоо нөгөө нэг ингээд коко. Тэгээд энүүгээр ингэж нүүрээ цэвэрлэдэг гэсэн. Ингээд орой морой ингээд нүүрээ цэвэрлэдэг. Би ингээд хоёрыг авсан, нэгийг нь ингээ өөртөө хэрэглээд хоёр дахьыг ингээ бүжгэнд ингээ явахдаа ингээ нүүр будалт хийдэг байсан болохоор одоо ингээд нүүрээ айлдах. Би энэ дараас 10 хоног энэ ингээд заяа 1500 аймар. Тэгээ энэ хоёр бол ингээ 3000 6000. За тэгээ хоёр дахь нь бол би бас ингээд ийм бор авчир авсан байна. Ээж авчир биш биш. <coughs> Болт. Хүү цаашаа цаашаа. Цаашаа. Уртай. Тэгээ ямар тийш болт. Тэгээ миний тэгээ хамгийн их таалагдсан юмнууд одоо би ингээд хэлье. Одоо яаж байгаа микрофон ажиллахгүй байж. За тэгээ ямар тийш хамгийн таалагдсан нэг нэгдүгээр байранд орсон хүн бол энэ байна. Хоёрдугаар байранд орсон хүн бол. Энэ хоёр байна. За, 3 дугаар байранд орсон хүн маань энэ байна. Бусдууд нь яг бас 10-аас 10 оноо. А тэгээ бас энэ бас ингээд тусгай байранд орсон. Гоё гоё харагдсан юм байна. За, тэгээ жүн нь бол ингээд дууслаа. Түр баяртай. Ямар ч би бүр ийм юм авах гэж 15,000, 3000, 3000, 3000, 2000, 5000, 2500. Тэгээ би бас ингээд нөгөө нэг энэ Дайо гэдэг ундаагаа бас хийж авсан. Тэгээ энийг чинь 4500, 4500, энийг 500, энэ 500, ингээ хоёрыг авахар чинь 2000-аар авсан. Тэгэл болоо. Тэр чинь та нар бас миний юмыг үнэлээд, миний мөнгийг үнэлээд, манай ээжийн мөнгийг бас үнэлээд, тэгээд Super Cups дараад хүмүүстэй найзуудтайгаа ингээ бүгдэнд нь хэлээ. Тэгээд намайг даг гэж хэлээрэй. Тэгээ би 100 хүрвэл яг day in my life хийнэ. Хараар ижи заяа. Хараар заяа та хэд. Тэгээ би угаасаа заавал хийнэ, би бүр бодчихсон ямар бичлэг хийхээ бүр ойлгосон байгаа. Би бүр бичлэгээ хийцэн байгаа. Тэгээд та нар бас өөртөө юмаа 100 хүрээд тэгээд day in my life би тавьж болно. За, тэгээ баяртай. Bye.